Йов 1-р бүлэг. Ууз хэмээх нутагт Йов гэгч нэгэн хүн байв. Тэрээр гим зэмгүй шулуун шударга Бурханаас имээдэг болоод бузар могоос зайлдаг хүн байв. Түүнд 7 хүү 3 охин төржээ. Тэрээр 7,000 хонь, 3,000 тэмээ, 500 хос өхөр ба 500 им илжиг асар олон зарц бүхий эд хөрөнгөтэй байв. Тэр хүнд орны бүх хүмүүсийн дундаас хамгийн агуу нэгэн байжээ. Түүний хүүгүүд өөрсдийн өдөртөө бие биенийхээ гэрт цугларцгаан найрладаг байсан ба өөрсдийн 3 эгч дүүсийг хамтдаа ууж идэхээр урдаг байв. Тэдний ээлжид баяр наадмын өдрүүд өндөрлөхөд Йов өглөө эртлэн босож тэднийг дуудаж авчруулан ариусгаад хүүхэд бүрийнхээ тоогоор шатаалц дахил өргөдөг байлаа. Учир нь Йов миний хүүгүүд нүгэл өвөлдөн сэтгэлдээ Бурхныг хараасан байж магадгүй гэв. Йов үргэлж ийхүү үйлддэг байв. Нэгэн өдөр Бурхны хүүгүүд өөрсдөө эзний өмнө үзүүлэхээр ирэхэд тэдний дунд Сатанч бас ирэв. Эзэн Сатанд чи хаанаас ирэв гэхэд Сатан эзэнд хариулан газар дэлхий дээгүүр хэрэн хэсүүчилсээр ирлээ гэв. Эзэн Сатанд миний боол Йовын талаар чи бодвоо түүн шиг Бурханаас имээдэг бузар муугаас зайлдаг им зэмгүй шулуун шударга хүн газар дэлхий дээр ганц жалга гэв. Тэгэхэд Сатан эзэнд хариулан Йов утга учиргүйгээр Бурханаас имээдэг гэж юу? Та түүний дээр болон түүний гэр орон түүнд байгаа бүхний дээр бүх талд нь хэрэн босгоогүй гэж юу? Та түүний гарын бүтээлийг өрөөж түүний эд баялаг нутагт нь олширлоо. Харин одоо өөрийн нутраа сунган түүнд байгаа бүхэнд хүрээч. Тэрээр таны нүүрэн дээр таныг зайлшгүй хараах болно гэв. Тэгэхэд эзэн Сатанд үзэгтэн түүнд байгаа бүхэн чиний мэдэлд байна. Чи түүнд гараал бүү хүрэг гэжээ. Ингээд Сатан эзний оршихуйгаас зайлан оджээ. Түүний хүүгүүд ба охид өөрсдийн хамгийн том ахын гэрт эзэцгээж дар сууцгааж байсан өдөр Йов руу нэгэн элч ирж үхрүүд газар хаагалж илжигнүүд ч хажууханд нь идээшилж байв. Савичууд довтолж тэднийг булаан авчээ. Тэд бас зарснарыг элдний ирээр хөнөөсөн бөгөөд би ганцаараа танд хэлэхээр зүгтаж ирлээ гэв. Түүнийг ярьж байтал өөр нэг нь бас ирж Тэнгэрээс Бурхны гал бууж хонин сүрэг болон зарснарыг чинь шатаан устгасан бөгөөд би ганцаараа танд хэлэхээр зүгтааж ирлээ гэв. Түүнийг ярьж байтал өөр нэг нь бас ирж халдайчуудын 3 бүлэг дээрэмчид тэмээнүүдийг дээрэмдэн авч зарцнарыг элдний ирээр алсан бөгөөд би ганцаараа танд хэлэхээр зүгтааж ирлээ гэв. Түүнийг ярьж байтал өөр нэг нь бас ирж таны хүүгүүд охид том ахынхаа гэрт эзэцгэн дар сууцгааж байтал харагтун цөлийн цаанаас их салхит игдэн босож байшингийн 4 буланг цогсонд байшин нь залуусын дээрээс нурж тэд үгсэн бөгөөд би ганцаараа танд хэлэхээр зүгтааж ирлээ гэв. Тэгэхэд Йов босож нүмергөө урж толгоон үсээ хусуулан газар унаж мөргөв. Тэрээр би ихийнхээ хөвлөнөөс нүцгэн ирсэн би тийшээч нүцгэн буцна. Эзэн өгсөн эзэн зайлуулан авлаа. Эзний нэр алдар шиг гэв. Энэ бүхэн болж байхад Йов нүгэл хийсэнгүй Бурхныг ч буруутгасангүй. Йов 2-р бүлэг. Өөр нэгэн өдөр Бурхны хүүгүүд өөрсдөө эзний өмнө үзүүлэхээр ирэхэд Сатан бас эзний өмнө өөрийгөө үзүүлэхээр тэдний дунд ирэв. Эзэн Сатанд чи хаанаас ирэв гэхэд Сатан эзэнд хариулан газар дэлхийгээр хэрэн хэсүүчлсээр ирлээ гэв. Эзэн Сатанд миний бол Йовын талаар чи бодвоо түүн шиг Бурханаас имээдэг бузар муугаас зайлдаг гим зэмгүй шулуун шударга хүн газар дэлхий дээр нэг ч алга. Ямар ч учир шалтгаангүйгээр түүнийг сүрүүлэхээр чи намайг түүний эсрэг төрхөрсөн боловч тэрээр өрн шударга байдлаа хадгалсаар л байна гэв. Сатан эзэнд хариулан арьсыг арьсаар тийм ээ өөрт байгаа бүхнээ хүн амийнхаа төлөө өгдөг юм. Харин одоо өөрийн мутраа сунгаж түүний яс ба маханд хүрээч. Тэр таны нүүрэн дээр таныг хараах болно гэв. Тиймээс эзэн Сатанд үзэгтэн тэрээр чиний мэдэл байна. Зөвхөн түүний аминд хүрч болохгүй гэв. Тэгээд Сатан эзний оршихуйгаас явж Йовыг хөлийнх нь уулнаас толгойн орой хүртэл нь яр хатгинд бариулв. Тэрээр үнс дурман дунд сууж байхдаа өөрийгөө маажих гэж ваарын хилтерхий авав. Тэгэхэд эхнэр нь түүнд чи үнэн шударга байдлаа хадгалсаар л байна уу? Бурхныг хараагаад үхэх гэв. Харин тэрээр түүнд чи мунхаг гинсийн адилаар ярьж байна. Би үнэндээ Бурханаас сайныг хүлээн авч зовлон бэрхшээлийг хүлээн авахгүй байх ёстой юу гэв. Энэ бүхэнд Йов уруулаараа нүгэл өвөлдсөн хийсэнгүй. Йовд тохиолдсон энэ бүх гай зовлонгийн талаар түүний 3 найз болох Тиман хүн Элифаз, Шуух хүн Билдад, Наамат хүн Зофар нар сонсоод тус тусын газраас ирэв. Тэд түүнийг тайтгаруулж тайвшруулахын тулд ирэхээр хамтдаа болцжээ. Тэд алсаас нүдээ өргөн түүнийг хараад таньсангүйд дууга өндөрсгөн уйлалдав. Тэдний хүн нэг бүр нүмергүүдээ орж толгой дээгүүрээ тэнгэр од шорооццов. Тэгээд хинж түүнд нэг ч үг хэлэлгүйгээр тэд 7 өдөр 7 шөнийн турш түүний хамт газар сууцгаав. Учир нь өвчин шанал маш их байгааг тэд харсан билээ. Йов 3-р бүлэг. Үүний дараа Йов амаа нээж өөрийн төрсөн өдрийг харав. Йов хэлэхдээ миний төрсөн өдөр хөвгүүн бүрлдсэн гэсэн шин сөнөг. Тэр өдөр харанхуй байг. Дээр буй бурхан түүнийг бүү харж үзэн тэр өдөр гэрэлж бүү гэрэлдэг. Харанхуй болон хар манан түүнийг буцааж аваг. Үүл түүнийг бүрхэг. Харанхуй тэр өдрийг айлгад. Тэр шөнө түнэр харанхуйд эслэгдэг. Жилийн өдрүүдийн дунд тэр өдөр бүү баясаг. Тэр нь саруудын тоонд ч бүү орог. Үзэгтэн тэр шөнө өргөө болог. Тэр шөнө баярын уухай бүү хадаг. Левитаныг сэрэхээр бэлдсэн өдрийг хараагч нар түүнийг хараагтун. Түүний үчийн бүрэнхийн одод бүхөг. Тэр нь гэрлийг хүлээвч авахгүй байж өөрийн гэгээгч бүү үзэг. Учир нь тэрээр эхийн минь хөвлийн ам нэгдхийг
зогсоогоогүй, миний нүднээс зовлон нуудаггүй. Юунд би түрхтээ өгсөнгүй, хэвлийнээс гарахтаа энцэнгүй вэ? Юунд өвдгүүд болон намайг хөхүүлэх гэж эхийн хөх намайг хүлээн авва. Уг нь би одоо хэвтээд анир чимээгүй болж би нойрсож амрах байсансан. Өөрсдөө нурангийг дахин босгосон дэлхийн хаад зөвлөгч нартай хамт эсвэл гэр орнуудаа мөнгөөр дүүргэсэн алтыг эзэмшиж байсан ноёдын хамт байх байсан. Зулбаад хаягдсан нарны гэрэл хизээж үзээгүй нялхсын адил би байхгүй яав та. Тэнд хорон муу санаатнууд ч түүгээхээ зогсоож ядарч туйлдагсад амарцгаадаг билээ. Хоригдлууд хамтдаа тайвныг эдэлж байна. Тэд харгалзагчийн хашгирах дууг үл сонсдог аж. Их баггүй тэнд байцгаадаг бөгөөд боолчууд эзнээсээ чөлөөлөгддөг аж. Юунд зовн тарчлагстад гэрэл сэтгэлээр гашуудагстад ам өгөгддөг вэ. Тэд үхлийг хүсэмжлөвч тэр нь ирдэггүй бөгөөд нуусан эрдэнсээс ч илүүгээр тэд үхлийг хайж ухдаг ажээ. Тэд булшаа олмог засар ихээр хөөрөн баярладаг. Зам нь нуугдмал хүнийг бурхан хүрээлдэг билээ. Хоолны оронд надад yoолхон л ирэх бөгөөд миний нулимс ус мэт асгарч байна. Миний имээдэг зүйл над дээр ирж миний айдаг зүйл надад оноогддог. Би тайван биш чимээгүйч биш бөгөөд би амраагүй харин өөмөө самуун ирдэг билээ гэв. Йов 4-р бүлэг. Дараа нь Тиман хүн Элифаз хариу хэлэхдээ хэрв хэн нэгэн хүн чамд үг хэлэхээр зориглоод үзвэл чи төвчээрээ алдах уу? Гэвч хэн ярихыг хориглож чадах вүлээ? Чи олон хүнийг сургамжилсан бөгөөд чи сул дорой гарыг тэнхрүүлсний харагтун. Чиний үгс ганхаж буй хүмүүст зогсохтон тусалсан бөгөөд чи сөхрөгсдийг хүчрхэгжүүлсэн билээ. Харин одоо тэр нь чамд ирэхэд чи төвчээргүй байна. Энэ нь чамд хүрэхэд чи зориг мохчээ. Бурханаас имээхэн чиний итгэл үнэн шударга замаар явах чинь чиний найдвар биш билүү? Одоо санаач гимгүү атлаа мөксөн хэн байна? Эсвэл шулуун шударга нэгэн хаан сүнсэн бэ? Миний харсны дагуу гим бурууг хагалж зовлон зүдгүүрийг тархичид түүнийгээ хурааж авдаг. Бурхны амьсгалаар тэд мөхөж түүний уур хилэнгийн хүчтэй цохилдоор тэд төгсдөг юм. Арслангийн архираа арслангийн дуу тасарч залуу арслангуудын шүднүүд хуурчээ. Идэж дутагдсанаас арслан үхэж эм арслангийн зулцгнууд таран бутарчээ. Надад нэгэн үг нууцаар ирж чихмэн түүний шивнэхийг сонсов. Хүмүүс гүн нойронд автах шөнийн үзэгдлүүдээс гардаг сэтгэл түгшээсэн бодлуудын дунд айдас ба чичиргээ над руу ирж бүх ясыг минь чичрүүлв. Тэгээд нүүрэн дээгүүр минь сүнс өнгөрсөнд биеийн минь үс арзайн босов. Тэр нь хөдөлгөөнгөө зогсож байсан боловч би төрхийг нь ялган таньж чадахгүй байлаа. Нүдний минь өмнө дүрс байв. Анир чимээгүй дараа нь би дуу сонслоо. Хүн дөрлөгтөн бурхны өмнө зөв шударга байж чадах уу? Хүн өөрийн бүтээгчийн өмнө цэвэр байж чадах уу? Тэрээр өөрийн зарцнартаа ч итгэдэггүй, өөрийн тэнгэрч нарын эсрэгч тэрээр алдаа энтлийг нь тулгадаг. Тэгвэл шавар сууцанд амьдардаг үндэс суурин шороонд байдаг дингийн ирвэхийнээс өмнө бяцлагддаг хүмүүст яаж найдах юм? Өглөөнөөс үдшийн хооронд тэд хэсэг болж хуугардаг юм. Ажиглагдахгүйгээр тэд мөнхөд ажээ. Тэдний дотор майхнуудынх нь оос руу татагдсан биш үү? Мэргэн ухаангүйгээр тэд үхдэг юм. Йов 5-р бүлэг. Одоо дуудаач, чамд хариулах хэн нэгэн хүн байгаа юм уу? Ариун хүмүүсийн аль руу чи эргэх юм бэ? Уур хорслон мунхаг хүнийг алж атаархлан гинэн нэгнийг өхүүлдэг. Үнслэж буй мунхагийг би харсан бөгөөд түүний орон гэрийг би шууд хараасан билээ. Түүний хүүгүүд аюулгүй байдлаас хол бөгөөд тэд дааман хаалган дотор бяцлагдавч аврагч байхгүй аж. Өсөгчд ургацыг нь цөлмөж өргөст бутнууд руу авч явдаг. Ундаасагчд эд хөрөнгөнд нь санаарахдаг. Золгүй явдал шорооноос гардаггүй, гай зовлонч газараас ургадаггүй. Дээшээ цорвуулзан өсчих очнуудын адил хүн зовлонгийн төлөөл төрдөг. Харин миний хувьд би бурхны гэрэл хийж бурхны өмнө би өөрийн хэргийг тавьсан. Тэрээр агуу ухааршгүй зүйлсийг болон тоо томшгүй гайхамшгуудыг үйлддэг юм. Тэрээр газар дэлхий дээр хур бороо өгч талбайнууд руу ус илгээдэг бөгөөд ингэснээр тэрээр дорой хүмүүсийг өндөрт тавьж гашуудагсаж аюулгүй байдалд өргөгдөх ажээ. Тэрээр башир хүмүүсийн хувилдааныг тасалдаг бөгөөд ингэснээр тэдний гар амжилт олж чаддаггүй аж. Тэр ухаантнуудыг башир байдал дотор нь олзолдог бөгөөд залтнуудын зөвлөгөө хурдан хүчингүй болдог. Өдрөөр тэд харанхуйтай учирч үд дунд шүн мэт тэмтчдэг. Харин тэрээр тэдний амны сэлмээс хийгээд ядуусыг хүчний савраас авардаг. Тиймээс тусламж дэмжлэггүй хүмүүс найдвар байгаа бөгөөд шудраг бус нь өөрийн амийг түгжих ёстой юм. Үзэгтэн бурхнаар сургамжлагддаг хүн юутай жаргалтай вэ? Тиймээс төгс хүчит нэгний гискэлтийг бүүж игш. Тэрээр өвтгдөг бөгөөд шархыг боож өгдөг. Тэрээр шархлуулдаг бөгөөд түүний мотор идгээдэг аж. 6 гай гамшигаас тэрээр чамайг аварч 7 бузар муу зүйлдэж чамд хүрэхгүй. Өсгөлөнгийн үед тэрээр чамайг үхлээс дайны үед элдний хүчнээс золино.
Чи хэлний ташуураас халахлагдаж эрэхт нь хүчирхийллээс айхгүй болно. Хүчирхийлэл ба өсгөлөн болоход чи инээж зэрлэг араатнуудаас ч айхгүй болно. Учир нь чи талын чулуунуудтай холбоотон болж хээрийн араатнууд ч чамтай эвтэй байх болно. Чи орших, сууцаа эргэж ямар ч алдагдлаас эмээхгүй учраас майхан чин аюулгүй болохыг чи мэднэ. Үр удмууд чинь өнөр өтгөн, үр хүүхэд чинь газар дэлхийн өвс мэд болохыг чи бас мэдэх болно. Цагт нь хурааж үүжилсэн тариа адил чи бүрэн хүч тэнхээтэй байхдаа булшинд орно. Үүнийг үзэгтэн ийм учиртай болохыг бид шалгасан билээ. Үүнийг сонсож өөртөө ухаарагтун гэв. Тэгэхэд Йов хариулж "Өө миний өө гашуу үнэндээ хэмжигдэж миний сүрлийн хамт чин хэмжүүр дээр тавигдах ч болоосай. Тэгвэл тэр нь далай тэнгисийн элснээс ч илүү хүнд байхсан. Тиймээс миний үгс яруу байна. Төгс хүчит нэгний сумнууд миний дотор байгаа бөгөөд тэдний хорыг сүнс минь ууж байна. Бурхны аимшгууд миний эсрэг жагсжээ. Өвстэй бол хулан орилох уу, тижээлтэй бол үхэр мөөрөх үү, амтгүй зүйлийг давслахгүйгээр идэж чаддаг билүү? Өндөгний цагаанд амт байдаг билүү? Тэдгээрт хүрэхээс сэтгэл минь татгалзаж байна. Миний хувьд тэд балиар муухай хоол мэт юм. Өө миний хүсэлт биелэгдэж Бурхан миний тэмүүллийг өгч сойрхогч болоосай. Бурхан намайг няцлахыг хүссэн агаад тэрээр өөрийн мутраас сул тавин намайг таслан хаяасай. Гэсэн ч энэ надад тайтгарал болсоор байдаг бөгөөд би хөнөөлт өвчнөд баярлан хөөрдөг. Учир нь би ариун нэгний үгсийг үгүйсгээгүй юм. Би хүлээхийн тулд надад ямар хүч байгаа вэ? Миний төгсгөл ямар болоод би тисэх ёстой билээ? Миний хүч хад чулууны хүч үү? Миний бие хүрлүү? Миний тусламж миний дотор байхгүй нь энэ үү? Аврал нь надаас зайлуулагдсан нь энэ үү? Зөвхөрсөн хүн төгс хүчит нэгнээс эмээхээ мартахгүй тулд түүнд ант нөхдөөс нь инэрэл байх болоо. Ах дүүс минь горих мэд ширэгдэх горихнуудын чутгалан мэд итгэлгүйгээр үлджээ. Тэд мөсцсөн үедээ булангартай бөгөөд дотроос нь цас хайлдаг. Усгүй болохдоо тэд дуугүй болж халуун болоход тэд байрнаасаа алга болдог. Тэдний замналын чимүүд тахидаг бөгөөд тэд цөл рүү явж ор сурггүй алга болдог билээ. Темагийн жинчид тэднийг харж Шебагийн аянчид тэдгээрс найдаж байсан. Найдлага тавьж байсан учраас тэд ичцгээсэн бөгөөд тэнд очиод тэд улайцгаасан. Үнэхээр та нар одоо тийм болцгооч. Та нар аимшигыг хардаг бөгөөд айн дагжиж байна. Би надад өгөөч, эсвэл өөрсдийн эд хөрөнгнөөс миний төлөөсийг өргөөч, эсвэл өстний савраас намайг чөлөөлөөч, эсвэл харгас тогшин хүмүүсийн савраас намайг авраач гэж хэлвүү. Надад сургаач, тэгвэл би дуугүй бай. Хэрхэн алдсныг минь харуулаач. Шудраг үгс юутай хүчтэй вэ? Гэвч та нарын залруулгууд юуг залруулдаг вэ? Зөвхөрсөн нэгний үгс салхи мэт байдаг байхад та нар үгсийг буруутгах гэж байна уу? Та нар үнчин хүмүүсийн төлөө шавг хайж анд найзаа арилжих байсан. Би та нарын нүүрний өмнө худал ярьж байгаа эсхийг надаас одоо хараач. Эргэхтүн би гуйж байна. Бурууг бүү байлга. Эргэхтүн миний шудраг байдал үүнд байна. Хилэн дээр минь буруу юм байна уу? Миний тагнаас сүрлийг ялгаж чадхаа болсон уу? Йов 7 дугаар бүлэг. Хүн гэгч нь газар дэлхий дээр албалагын ажилд нухлуулдаг бөгөөд түүний өдрүүд нь ч хүсний хүний өдрүүдтэй адил биш гэж юу? Сүүдрийг хүсэмжилдэг боол хүнтэй адил буюу хөссөө хүсэн хүлээдэг хөсний хүнтэй адил. Үүнчлэн хоосон саруудыг өнгөрүүлэх нь надад хуваарлагдсан бөгөөд зовлонд шүнүүд надад тогтоогджээ. Хэвтгтээ би хизээ би босох болдоо хэмээн бодож шүн үргэлжилсээр байх бөгөөд үүр цайтал би эргэж хөрвөөсөөр өнгөрөөнө. Би минь өтөнд болон тоосон хальсанд хучигдан арьс минь эвэршин хагардаг. Миний өдрүүд нэхэмлчний зүүнээс ч хурдан өнгөрч найдваргүйгээр төгсгөлдөө ойртно. Миний амьдрал бол амьсгал гэдгийг санаач. Миний нүд дахин сайныг үзэхгүй. Намайг хардаг хүний нүд намайг дахин харахгүй. Таны нүд над дээр байх боловч би айхгүй. Үүл замхан оддог үүнчлэн үхсдийн орон руу явах гэсэд гарч ирдэггүй билээ. Тэрээр гэр орондоо дахин эргэж ирэхгүй бөгөөд түүний оромжинч түүнийг мэдхээ болно. Иймээс би амаа хамхахгүй. Сүнснийхээ шанал дотор би ярьж сэтгэлийнхээ уй гашуу дотор би гомдлох болно. Би танаар мануулж байхаар тэнгис эсвэл тэнгисийн мангас юм уу? Хэрэв би ор минь намайг тайвшруулна, хэвтэр минь миний гомдлолыг тайлах болно гэсэн ч та зүүдүүдээр намайг айлгаж үзэгдлүүдээр намайг сүрдүүлдэг. Ингэснээр сэтгэл минь өвчин шаналлаас минь илүүгээр боож өгөхийг сонгосон. Би өнгөрөн одож байна. Би мөнх амьдрахгүй. Миний өдрүүд амьсгал учраас намайг ганцаараг мөн орхиоч. Та түүнийг эрхэмлэж түүний талаар санаа тавих болохоор хүн гэгч нь юу юм бэ? Юунд та түүнийг өглөө бүр шалгаж агшин бүрд түүнийг сорно вэ? Та надаас өөрийн харцаа хизээж холдуулахгүй. Эсвэл шүлсээ залгих хүртэл минь намайг ганцаараг минь орхихгүй юм гэж үү? Би нүгэл үйлцэн үү? Хүмүүсийн харгалзагчаа танд би юу хийсэн юм бэ? Би өөртөө дарамт болтол юунд та намайг өөрийн бай болгосон бэ? Тэгвэл яагаад та миний нүглийг өршөөхгүй, гин бурууг минь зайлуулдаггүй вэ? Одоо би шороонд хэвтэх болно. Та намайг хайвч би байхгүй гэв. Йов 8 дугаар бүлэг. Дараа нь шуух хүн Билдад хариулан хэр удаан чи эдгээр зүйлсийг чалчиж амны чинь үгс хүчит салхи болох юм бэ? Бурхан шудраг ёсыг завхруулдаг уу? Төгс хүчит нэгэн зөв юмыг
завхруулдаг уу? Хэрэв хүүгүүд чинь түүний эсрэг нүгэл үйлдсэн бол тэрээр тэднийг өөрсдийнх нь нүглийн хүчинд тушаасан хэрэг юм. Хэрэв чи Бурхныг хайж төгс хүчит нэгний өршөөлөг гуйсансан бол мөн хэрэв чи цэвэр ба шулуун шударга бол тэрээр одоо чиний төлөө өөрөө босож чиний зөв шударга орон гэрийг дахин босгоно. Чиний эхлэл шалахгүй байсан ч төгсгөлөө агуу ихээр өсөг. Өнгөрсөн үеийнхний талаар асууж тэдний эцэг өвгдийн эрэлхийлж байсан зүйлсийг эргцүүлэн бод. Бид чинь өчигдрийнх бөгөөд газар дэлхий дээрх бидний өдрүүд сүүдэр мэт учраас бид юу ч мэддэггүй билээ. Тэд чамд сурган хэлж өөрсдийн оюун санааны үгсийг гаргахгүй гэж үү? Намаг байхгүй бол хулс ургаж чадах уу? Усгүйгээр зэгс ургаж чадах уу? Тэр нь оглогдоогүй ногооноороо байхдаа ч аливаа ургамлаас өмнө хатаж хорчийдэг аж. Бурхныг умартсан бүх хүний зам үүнтэй адил юм. Бурхангүй ч тэдний найдвар мөхөн. Тэдний найдвар хэврэг бөгөөд итгэл нь аалзны шүлсэн тор юм. Тэрээр өөрийн гэрт найддаг боловч гэр нь тогтдоггүй. Тэрээр түүнээс зуурдаг боловч тэр нь даадаггүй. Тэрээр наран төтгөрөн ургаж мөчрүүд нь цэцэрлэгээр нь тархдаг. Түүний үндэстнүүд чулуун овоог ороож тэрээр чулуун гэрээс зуурлана. Хэрэв тэрээр байрнаасаа хөдөлбөл дараа нь тэр газар нь түүнийг үгүйсгэж би чамайг огт хараагүй гин. Харагтун түүний замын баяр баясгалан энэ болоо шорооноос өөр хүмүүс соёолох болно. Үнэн шударгыг бурхан үнэхээр орхихгүй. Бузар мууг үлдэгчдийг тэрээр дэмжихгүй юм. Тэрээр чиний амийг инээдэр чиний уруулыг баярын дуугаар дүүргэх болно. Чамайг үзэн ядагчид ичгүүрээр хувцлах бөгөөд хорон муу хүний майхан байхгүй гэв. Йов 9-р бүлэг. Тэгэхэд Йов хариулан тийм байдаг гэдгийг үнэндээ би мэднэ. Харин Бурхны өмнө хүн хэрхэн зөвхт байж чадах вүлээ? Хэрэв хэн нэгэн түүнтэй маргахыг хүсвэл 1000-аас 1 удаад ч тэрээр түүнд хариулж үл чадна. Зүрхээрээ мэрэгэн хүч чадлаараа төгөлдөр түүнийг ямар ч хохиролгүйгээр хэн эсэргүүцэж байсан бэ? Тэднийг мэдэхгүй байхад өөрийн уурандаа тэдгээрийг хөмрүүлэх үедээ тэрээр уусыг ч хөдлөгдөг вүлээ. Тэрээр газар дэлхийг ч байрнаас нь сэгсэрч багнуудыг нь ганхуулдаг. Түүнийг тушаахад нар манддаггүй бөгөөд тэрээр оддыг лацдаг. Тэрээр өөрөө тэнгэрүүдийг сунган татаж далайн давлгаануудыг доош гიშгчдэг. Тэрээр долоон бурхан мичид марлын ордыг болон өмнөдийн ордуудыг бүтээсэн билээ. Тэрээр ухааршгүй агуу зүйлс хийгээд тоо томшгүй гайхамшгуудыг бүтээж байдаг. Түүнийг миний хажуугаар өнгөрөх байсан бол би түүнийг харахгүй байх байсан. Түүнийг цаашаа өнгөрөх байсан бол би түүнийг ажиглахгүй байх байсан. Тэрээр шүүрэн авах байсан бол хэн түүнийг саатуулж чадах байсан бэ? Хэн түүнд та юу хийж байна вэ гэж хэлж чадах байсан бэ? Бурхан өөрийн уураа буцаахгүй. Рахабын туслагч нар түүний дор сүхэрдэг юм. Тэгэхээр би түүнд хэрхэн хариулж түүний өмнө үгсээ сонгох вэ? Хэдийгээр би зөв байсан ч би хариулж чадахгүй байв. Шүүгчийнхээ өршөөлийг би гуйх байсан. Хэрэв би дуудаж тэрээр надад хариулсан бол миний дуу хоолойг тэр сонссон гэдэгт би итгэж чадахгүй байсан. Учир нь тэр намайг шуургаар довтолж шалтгаангүйгээр миний шархнуудыг ихсгдэг. Тэрээр амьсгаа авахыг ч надад зөвшөөрдөггүй, харин намайг уй гашуугаар дүүргэдэг. Хэрэв хүчний талаар бол харагтун тэрээр хүчит нэгэн юм. Хэрэв шударга ёсны талаар бол хэн түүнийг дуудаж чадах вэ? Би хэдий зөвхт ч гэсэн миний ам намайг буруутгах болно. Би хэдийгээр буруугүй ч гэсэн тэрээр намайг буруутай гэж тунхаглах болно. Би буруугүй. Би өөрийнхөө талаар санаа тавьдаггүй. Би амьдралаа жигшдэг. Бүгд ялгаагүй. Тиймээс би тэрээр буруугүйгч хорон муугч устгадаг гэж хэлдэг юм. Хэрэв ташуур гэнэтхэн хөнөөдөг бол тэрээр гимгүй нэгний зөвхөрлийг илгэлдэг юм. Газар дэлхийн хорон муу хүмүүсийн гарт өгөгдсөн юм. Тэрээр шүүгч нарын нүрийг бүтээдэг. Хэрэв үгүй бол тэгвэл тэр нь хэн байх вүлээ? Миний өдрүүд гүйгчээс ч илүү хурдан юм. Тэд зүгтэн оддог. Тэд сайныг юр үздэггүй. Тэд хулсан завнууд мэт олз руугаа шумбан дайрах бүргэд мэт өнгөрөн оддог. Хэдийгээр би гомдлоо мартаж гунигт төрхөө орхиж хөгжөөнтэй бай гэж хэлдэгч би бүх өвчин зовлонгоос айдаг бөгөөд та намайг гимгүй гэж тооцохгүй гэдгийг би мэднэ. Би хорон муу гэж тооцогдсон тэгвэл юунд дэмий хоосон зүтгэх юм бэ? Би өөрийгөө цасаар угааж гараа шүлтээр цэвэрлэлээч. Та намайг нүхэнд унгах байсан бөгөөд өөрийн хувцас минь надад игдүүцэх байсан. Бид хамтдаа шүүх рүү явж би түүнд хариулж өгөхөөр тэр над шиг хүн биш. Бид хоёрын дээр гараа тавих шүүгч бидний дунд байхгүй. Тэр өөрийн саваагаа надаас холдуулж түүний аим шиг намайг бүү түгшүүлэг. Би түүнээс имэйлгүй яргасан. Гэвч би өөрийн дотроо үүнтэй адилгүй билээ. Йов 10-р бүлэг. Би өөрийн амьдралаа үзэн яддаг. Би өөрийн гомдлоо бүрэн аргана. Би сэтгэлийнхээ уу гашуу дотор ярих болно. Би бурханд намайг бүү буруу шаагаач. Та яагаад надтай тэмцээд байгаагаа надад мэдүүлээч гэж хэлэх болно. Өөрийн гарын хөдөлмөрийг дарлан хэрэгсэхгүй болгож хорон муу хүмүүсийн хуйлдаануудыг таашаан үзэх нь таны хувьд үнэхээр зөв хэрэг юм уу? Танд махнууд байдаггүй. Эсвэл та хүний хардаг шиг хардаг уу? Таны өдрүүд мөнх бус нэгний өдрүүдийн адил эсвэл таны жилүүд хүний жилүүдийн адил болоод та миний гин бурууг хайж миний нүглийг ухаж төнхдөг үү? Таны мэдлэгийн ёсоор бол би үнэндээ гимтэй бус юм.
Гэвч таны мутраас гарах аврал алга. Таны мутар надад хэлбэр дүрс оруулж намайг бүхэлдэнд бүтээсэн байтал та намайг устгах байсан гэж үү? Та намайг шавар мэт бүтээснээ одоо санаач. Та намайг буцаага шороо болгох байсан гэж үү? Та намайг сүү шиг цутгаж, бяцлаг шиг бүрэлдүүлж, намайг арьс ба махаар хувчиж, яс болон шөрөмсөөр хамтд нь холбоогүй гэж үү? Та надад амьдрал болон хайр инэрлийг бэлгэлсэн билээ. Таны халамж сүнсийг минь хамгаалсан билээ. Гэтэл эдгээр зүйлсийг та өөрийн зүрхэнд хадгалжээ. Тэр зүйл таны дотор байгааг би мэднэ. Хэрэв би нүгэл үлддэг бол тэгвэл та намайг ажиглан харж миний гин буруугаас намайг ангижуулахгүй байх байсан. Хэрэв би хором муу бол би золгүй. Хэрэв би шудраг зөв бол толгоогоо өндийлгэж зүрхэлдэггүй. Ичгүүрээр дүүрсэн зовлонгоо харсан би. Дээш өндийлгсэн аваас та намайг арслан шиг агнах байсан. Дахин та өөрийн хүч чадлыг миний эсрэг харуулах байсан. Та өөрийн гэрч нарыг миний эсрэг сэргээж над руу хандсан өөрийн уураа ихсэгдэг. Зовлон зүдгүүрийн цаана зовлон зүдгүүр л надтай хамт байна. Тэгвэл юунд та намайг хэвлийгээс гаргасан юм бэ? Би үхэж хинийчнүүд намайг хараагүй байх нь яав да. Би огт байгаагүй мэт хэвлийгээс булш руу оруулагдсан байх байсан. Би удаан амьдрна гэж юу намайг орхиоч. Би төрч болов сэргэгсэн. Харанхуйн болон гүн сүүдрийн орн руу явхаасаа өмнө би буцаж ирэхгүй билээ. Тэр нь харанхуй мэт түнэр харанхуй болон эмх цэгцгүй гүн сүүдрийн орн бөгөөд харанхуй мэт гэрэлтдэг билээ гэв. Йов 11-р бүлэг. Дараа Наамат хүн Зофар хариулан олон үг хариулагдaltaгүй урсаж чалчаа хүн зөвтгөгдөх ёстой юу? Чиний бардам үгс хүмүүсийг дуугүй болгох ёстой юу? Чи хүнд ч зэмлүүлэлгүйгээр тохуурхах ёстой юу? Учир нь чи миний сургаал бол цэвэр бөгөөд би та нарын нүдэнд гэмгүй билээ гэж хэлсэн юм. Харин бурхан ярьж чиний эсрэг өөрийн уруулыг нээж чамд мэрэгэн ухааны нууцуудыг үзүүлдэгч болоосай. Учир нь жинхэнэ мэрэгэн ухаан хоёр талтай юм. Тэгвэл бурхан чиний гин буруугийн нэг хэсгийг мартдаг болохыг мэддэг вэ? Чи судалснараа бурханы гүнийг олж чадах уу? Эсвэл чи төгс хүчит нэгний хязгаарыг олж чадах уу? Тэдгээр нь тэнгэрээс ч өндөр чи юу хийж чадах юм бэ? Тэдгээр нь үхсдийн орноос ч гүн чи юу мэдэж чадах юм бэ? Түүний хэмжээс газар дэлхийгээс ч урт далаагаас ч өргөн юм. Хэрэв тэрээр өнгөрөн явж хорж эсвэл чуулганыг дуудвал хин түүнийг хориглож чадах юм бэ? Тэрээр хуурамч хүмүүсийг таньж гин бурууг хардаг бөгөөд түүнд санаа тавихгүй гэж үү? Учир нь хоосон хүн ухаанаар дутмаг бөгөөд хүн илжигний дудран мэт төрдөг юм. Хэрэв чи зүрхээ зөв удирдах гараа түүн рүү сунгаж чиний гарт гин буруу байвал тэдгээрийг хол зайлуулж майхнуудтай хорон мууг оршин байлгахгүй бол чи өөс эвгүйгээр царайгаа өргөн явж үнэхээр чадахсан бөгөөд чи бат бөх болж айхгүй байх байсан. Чи зовлонг мартах байсан бөгөөд урсан одох ус мэт түүнийг санах байсан. Амьдрал чинь жин үдээс ч илүү хурц гэрэлтэй байсан. Харанхуйж өглөө мэт байсан. Тэгэхэд найдвар бий учраас чи итгэх байсан. Чи эргэн тойрноо харж аюулгүйгээр амрахсан. Үүмэлэх зүйлгүйгээр чи хэвтгсэн бөгөөд олон хүн чиний тааллыг гуйх байсан. Харин хорон муу хүмүүсийн нүд сүүмэж тэдэнд зүгтах газар ч олдохгүй. Тэдний найдвар нь эцсийнх нь амьсгал ажээ гэв. Йов 12-р бүлэг. Тэгэхэд Йов хариулан та нар үнэхээр хүмүүс бөгөөд та нартай хамт мэрэгэн ухаан мөхөх болно. Надад ч бас та нарын адил оюун ухаан бий. Та нараас дутах юм надад үгүй. Энэ мэтийг хэн мэддэггүй юм бэ? Бурхныг дуудаж түүнээс хариу авсан нэгэн болох би найз нөхдийнхээ доогдохгүй юм. Зөв шудраг гин зэмгүүнч доогдохгүй юм. 50 байгчид гай зовлон хөлн халтирдаг хүмүүст бэлтгэгдсэн хэмээн тохуурхдаг билээ. Сүйтгэгчдийн майхнууд хөгжинд цэцгэлдэг бөгөөд өөрсдөд нь хүчийг авчирдаг. Бурхныг өдөө хатгагчид аюулгүй байдаг. Харин одоо араатан амьтдаас асуу тэд чамд сургаг. Мөн тэнгэрийн шуудаас асуу тэд чамд хэлж өгөг. Эсвэл газар дэлхийтэй ярилцаж тэрээр чамд сургаг. Далайн загас чамд тунхаглаг. Эзний мотор үүнийг хийсэн гэдгийг эдгээр бүгдийн дунд хэн мэддэггүй юм бэ? Түүний моторт аливаа амьд бүхний амь хийгээд бүх хүн төрлөختний амьсгал байдаг. Ам хоолой амталтын адил чих үгийг нэгтэлдэг босуу. Мэргэн ухаан ахмад настангуудтай байдаг бөгөөд урт удаан амьдрал бол ухаар л юм. Мэргэн ухаан хүч хийгээд хүч түүнтэй хамт байх бөгөөд зөвлөгөө хийгээд ухаар түүнд харьяалагддаг. Үзэгтэн тэрээр нураадаг бөгөөд тэр нь сэргээн босгоогдож чаддаггүй. Тэрээр хүнийг шоронд хордог бөгөөд суллагдах арга байдаггүй аж. Үзэгтэн тэрээр их усыг хордог бөгөөд тэд хуурайшдаг. Тэрээр тэдний гадаг шилгээдэг бөгөөд газар дэлхий усанд автдаг аж. Хүч чадал хийгээд мэргэн ухаан түүнтэй хамт бөгөөд төөрөлдөгч хийгээд төөрөлдүүлэгч нь түүнд харьяалагддаг юм. Тэрээр зөвлөхүүдийг хөл нүцгэн явуулж шүүгч дийгч тэнгүүд болгодог. Тэрээр хаадын хүлээсүүдийг сулладаг бөгөөд тэдний ууцыг бүсээр бүсэлдэг. Тэрээр тахилч нарыг хөл нүцгэн явуулж хүчрэх хүмүүсийг ч хөмөрдөг. Тэрээр ихтгэл хүмүүсийн хэлэх үгсийг үгүй болгож ахмадуудын гэрхаа ухааныг ч зайлуулдаг. Тэрээр язгууртнууд дээр жигшүүрийг асгаж хүчтнүүдийн бүсийг судруулдаг аж. Тэрээр харанхуугаас гүн зүйлсийг илчилж гүн харанхуйг гэрэлд авчирдаг аж. Тэрээр үндэстнүүдийг агуу болгодог бөгөөд дараа нь тэднийг устгадаг. Тэрээр үндэстнүүдийг тархаадаг бөгөөд дараа нь тэднийг авч явдаг. Тэрээр нутгийн ард олны тэргүүнүүдийн ухааныг үгүй болгодог бөгөөд замгүй цүлд тэднийг тэнүүчлүүлдэг. Тэд гэрэлгүй харанхуйд тэмтчин явдаг бөгөөд тэр тэднийг согтуу хүм мэт гуйвуулдаг аж.
Йов 13 дугаар бүлэг. Харагтун миний нүд бүхнийг харж миний чих сонсож үүнийг ойлгосон юм. Та нарын мэддгийг би ч бас мэднэ. Та нараас дутах юм надад үгүй. Харин би төгс хүчит нэгэнтэй ярилцсан ч болоосой. Бурхантай маргахыг би хүсдэг. Харин та нар худал хурамгаар хүрээлдэг. Та нар бүгдээрээ олиггүй эмч нар юм. Та нар бүр мөсөн дуугүй байж тэр нь та нарын мэрэгэн ухаан болоосой. Миний эргцүүллүүдийг сонсож миний уруулын эсэргүүцлийг чагна. Та нар Бурхны төлөө шудраг босыг, түүний төлөө хуурамгийг ярих уу? Та нар түүнд талцсах уу? Та нар Бурхны төлөө тэмцэх үү? Тэрээр та нарыг шалгах үед энэ чинь сайн болох уу? Эсвэл хүнийг хуурдаг шиг та нар түүнийг хуурах уу? Хэрэв та нар нууцаар тал застдаг бол тэр та нарыг заавал залруулна. Түүний сүр хүч та нарыг айлгаж, түүнээс айх явдал та нарт учрахгүй юу? Та нарын цээжилсэн хилэлгүүд, үн сайдал бөгөөд та нарын хамгаалалтууд шавран хамгаалтууд ажээ. Миний өмнө дуугүй бай, намайг яриул. Дараа надад тохиолдох нь тохиолдог. Яагаад би өөрийн махаа шүдэндээ зуулж амьдралаа өөрийн гартаа авах ёстой юм бэ? Тэр намайг алгач гэсэн би түүнд найдахал болно. Ямар ч байсан би түүний өмнө өөрийн замуудаа хамгаалах болно. Энэ ч гэсэн миний аврал болно. Учир нь Бурхангүй хүн түүний оршихуйд ирж болдоггүй. Миний үгсийг анхааралтай сонс. Хэлэх зүйл минь та нарын чихэнд байг. Харагтун би өөрийн хэргийг бэлтгэсэн юм. Зөвдөн гэдгээ би мэдэж байна. Хэн надтай тэмцэлдэх юм бэ? Тэгвэл би дуугүй байж үхий. Зөвхөн хоёр зүйлийг л надад бүү хий. Тэгвэл би таны нүүрнээс нуугдахгүй. Өөрийн мотрыг надаас холдуулж, өөрийн аимшигаар намайг бүү айлгаач. Тэгээд дууд би ч хариулна. Эсвэл намайг яриулаад тэгээд надад хариул. Миний гин буруу болон нүглүүд хичнээн юм бэ. Миний тэрслэл болон нүглийг надад мэдүүлээч. Та юунд өөрийн нүрийг нууж намайг өөрийн дайсан хэмээн үзнэ вэ? Та хийсэж буй навчийг айлгах уу? Эсвэл та хатсан сүрлийг мөшгөх үү? Та гашуун зүйлсийг миний эсрэг бичиж залуу үеийн минь гин бурууг надад өвлүүлдэг. Та хөлийг минь дөнгөнд хийж бүх замыг минь ажигладаг. Та миний хөлийн тавхаануудад хязгаар тогтоодог. Энэ зуур би хорхоод идүүлсэн хувцас мэт муудсан зүйл мэт ялзарч байна. Йов 14 дугаар бүлэг. Эмэгтэйгээс төрдөг хүн амьдралаар богино бөгөөд бэрхшээлээр дүүрэн ажгуу. Цэцэг мэт тэрээр соёолон гарч хатан орчийдэг. Тэрээр бас сүүдэр мэт зүгтэн одож зогсдоггүй ажээ. Та бас түүн рүү мэлмигээ нээж түүнийг өөрийн хамт шүлтэд авчирдаг ажээ. Хэн бузраас цэврийг бий болгож чадахгүй хэн ч үгүй. Түүний өдрүүд тодорхойлогдсон хойно саруудынх тоо тантай хамт. Та түүний хязгааруудыг тогтоодог бөгөөд тэрээр давж чаддаггүй аж. Хүсний хүн мэт өдрүүдэд дуусах хүртэл тэрээр амрахын тулд та түүнээс харцаа эргүүлээч. Тэрээр дахин соёолж түүний нахианууд устгахгүй гэсэн найдвар огтлогдоход ч модонд бий. Хэдийгээр түүний үндэстнүүд газар дотор хөгширч хожуулн хуурай хөрсөнд үхтэгч чийг мэдрэгдэх төдийдл тэрээр сайн ургаж ургамал мэт нахиагаад илгэнэ. Харин хүн үхдэг бөгөөд төрүүлгээ харант хийвтдэг. Хүн амьсгаа хураадаг бөгөөд тэрээр хаана байна вэ? Ус тэнгисээс гардаг бөгөөд гол мөрөн хатаж ширгсэн шиг түүнчлэн хүн доошоо хөвтөд босдоггүй. Тэнгэрүүд байха болох хүртэл тэрээр босохгүй, нойрносоо ч сэрэхгүй. Та намайг үхсдийн оронд нууж, таны уур хилэн буцтал та намайг хадгалж, та надад хязгаар тогтоон өгч намайг сандагч болоосой. Хэрэв хүн үхвэл тэрээр амьлах уу? Өөрийн зовлон бэрхшээлийн бүх өдрүүдэд өөрчлөлт ирэх хүртэл би хүлээн. Та дуудах бөгөөд би танд хариулах болно. Та өөрийн мотрын бүтээл рүү тэмүүлэх болно. Одоо та алхан бүрийг минь тоолдог бөгөөд та нүглийг минь ажиглахгүй байна. Миний нүгэл хилэнц шуудаан дотор хадгалагдсан бөгөөд та миний гин бурууг халахалдаг билээ. Гэвч нурж буй уулч хүртэл эвдэрч хад чулууч байрнаасаа хөдөлдөг. Чулуунуудыг илээж урсгалууд нь газрын шороог угаадаг. Ийхүү та хүний найдварыг тасалдаг билээ. Та түүнийг үрд ноёлдог бөгөөд тэрээрч оддог билээ. Дүр төрхийг нь өөрчилж хүнийг холдуулдаг билээ. Түүний хүүгүүд нэр хүндтэй болдог боловч тэрээр мэддэггүй. Эсвэл тэд өчүүхэн дорд болдог боловч тэрээр үүнийг хайхардаггүй. Гэвч би энэ түүнийг шаналгадаг бөгөөд тэрээр зөвхөн өөрийнхөө л төлөө гашууддаг билээ гэв. Йов 15 дугаар бүлэг. Дараа нь Тиман хүн Элифаз хариулан мэрэгэн хүн хоосон мэдлэгийг ярьж өөрийгөө дорны салхиар дүүргэдэг байх ёстой гэж юу? Тэрэ хэрэггүй яриа эсвэл ашиг өгдөггүй үгсээр маргадаг байх ёстой юу? Үнэн дээр чи хүндэтгэлийг зайлуулж Бурхны өмнөх бясалгалыг саатуулж байна. Чиний гин буруу амийг чинь сургадаг бөгөөд чи залтны хөлийг сонгодог. Би биш өөрийн чинь ам чамайг буруутгадаг. Өөрийн чинь уруул чиний эсрэг гэрчилдэг. Чи анхны хүн болон төрж эсвэл толгодоос ч өмнө бүтээгдсэн үү? Чи Бурхны нууц зөвлөгөөг сонссон бөгөөд мэрэгэн ухааныг өөрөөрөө хязгаарладаг уу? Бидний мэддэггүй юуг чи мэддэг юм бэ? Эсвэл бидэнд байдаггүй юуг чи ойлгодог юм бэ? Чиний эцгээс ч ахмад буурал толгойтон болон өтөл наснуудын аль аль нь бидний дунд байна. Бурхны тайлбарлуулууд болоод чамд зөөлнөөр айлцсан үгэнж хүртэл чамд чамлагдаж байгаа юм уу? Яагаад сэтгэл чинь чамайг авч явна вэ? Юунд нүд чинь гялалзан ингэснээрээ чи өөрийн сүнсээ Бурхны эсрэг эргүүлж амнаасаа үгсийг гаргана вэ?
Цэвэр байхаар хүн гээ чинь юу юм бэ? Зүгт байхаар эмэгтэйгээс төрсөн нэг нь юу юм бэ? Үзэгтэн тэрээр өөрийн ариун нэгнүүддээ ч итгэдэггүй бөгөөд тэнгэрүүд ч хүртэл түүний мэлмид цэвэр биш байдаг. Тэр тусмаа жигшмээр завхарсан нэгэн буюу гин буруу ус адил уудаг хүн ямар байх бол би чамд хэлий намайг сонс. Юу үзнэ ч би бас мэдүүлэх болно. Мэргэдийн өөрсдийн эцэг өвгдөөс нуулгүй хэлснийг ч мэдүүлнэ. Зөвхөн тэдэнд газар нутаг өгөгдсөн бөгөөд тэдний дундуур харин ямар ч хүн өрөөгүй билээ. Хорон муу хүн бүх өдрүүдийн турш өвчин дотор тарчилдаг бөгөөд харгас хүнд хадгалагдсан жилүүд тоотой бүлгөө. Түгшүүрийн чимээж ихэнд нь байна. Амар амгалан байхад нь сүйтгэгч түүн дээр ирдэг аж. Тэрээр харанхуугаас эргэн гарна гэдэгт итгэдэггүй бөгөөд тэрээр элдэнд заягдсан ажээ. Тэрээр хоол хаан тэнүүчж хаан байна вэ хэмээдэг харанхуйн өдөр маш ойр байгааг тэр мэддэг билээ. Зовлон ба өвчин түүнийг айлгадаг бөгөөд довтлоход бэлэн буй хаан мэд тэд түүнийг нөмрөн авдаг. Учир нь тэрээр бурхны эсрэг гараа сунгаж төгс өчид нэгний эсрэг ихэмсгээр үйлддэг. Тэрээр зузаан бат бөх бамбаатайгаар түүн рүү гүжүүдээр дайрдаг аж. Учир нь тэр өөрийн нүрийг өөхөөрөө бүтээж гуяа цулцгар махаар бүрсэн. Тэрээр эзгүүрсэн хотуудад болон хэний ч амьдрахааргүй сууцнуудад амьдарч байсан. Тэрээр баяжихгүй эд баялгэнч үрдийнх биш. Үр тариа нь газар дунахгүй тэрээр харанхуугаас зүгтахгүй мөчрүүдийг нь гал хуйхлах бөгөөд түүний амны амьсгалаар тэрээр одох бүлгөө. Тэрээр өөрийгөө хуурч хоосонд бүү итгэг. Хоосон нь түүний шагнал болно. Түүний цагаас өмнө энэнч биелэгдэж далдуу модны мөчөрч ногоорохгүй. Тэр өөрийн боловсрож гүйцээг усан үзмийн мод мэт унгаж өөрийн цэцгээ чидүүн мод шиг хаях болно. Учир нь бурхангүй хүмүүсийн нөхөрлөл үргүй бөгөөд завхрагчдын майхнуудыг гал шатаадаг юм. Тэд худал хуурмгийг тээж гин бурууг төрүүлдэг бөгөөд тэдний оюун бодол зал мэхийг бэлтгэдэг ажээ гэв. Йов 16 дугаар бүлэг. Тэгэхэд Йов хариулж иймэрхүү юм би олонтаа сонссон билээ. Та нар бүгд хөөрхийлэлтэй тайлбарлуулагчид юм. Хоосон үгсэд хязгаар байгаа юу? Эсвэл юу түлхэхээр та нар хариулдаг вэ? Би ч гэсэн та нарын оронд байсан бол та нар шиг ярьж чадах байсан. Би та нарын эсрэг үгс холбож та нарын дээр толгоогоо сэгсэрч чадах байсан. Би та нарыг амаараа хүчрхэгжүүлж уруулынхаа хөдөлгөөнөөр та нарын зовлон нэмгэлэх байсан. Би ярьдаг бол өвчин минь багасаагүй. Ярихаа болдогч намайг юу орхих юм бэ? Харин одоо тэрээр намайг сулдаалаа. Та миний бүх нөхөрлөлийг хоосон болголоо. Та намайг хатаан орчуулгасан бөгөөд тэр чинь гэрч болжээ. Миний дороотол миний эсрэг боссон бөгөөд тэрээр нүүрэн дээр минь гэрчлэнэ. Түүний уур намайг тасчин ангуучилсан бөгөөд тэрээр над руу өөрийн шүдэ хавирав. Өстнүүд минь намайг цоо ширтдэг. Тэд өөрсдийн амнуудаа над руу ангайлгаж зэвүүцлэр хацар дээр минь занчиж миний эсрэг нэгдсэн билээ. Бурхан намайг гажсан хүмүүсийн саварт өгч хорон муу хүмүүсийн гарт тушаадаг. Би тайван байсан боловч тэрээр намайг хаг цохиж хүзүүн дээрээс минь зууран авч намайг хэсэг болгон буталжээ. Тэрээр бас намайг өөрийн бай болгожээ. Түүний сумнууд намайг хүрээлдэг. Тэрээр бөөрийг минь өрөвдөлгүйгээр хоёр хуваадаг. Тэрээр цусыг минь газарт асгадаг. Тэрээр намайг ахин дахин сэгэлдэг. Тэрээр дайчин мэт над руу товтолдог. Би арьсан дээгүүрээ таар ойж эврээ шоронд шаав. Уйснаас болж нүүр минь улааж зовх минь гүн харлав. Гисэн хэдий ч миний гарт хүчрхийл байхгүй бөгөөд залбирал минь цэвэрвлээ. Өө газар дэлхий цусыг минь бүү далдал. Миний уйлах дуунд байх газар бүү үлдэг. Одоо ч харагтун миний гэрч тэнгэрт, миний өмгөөлөгч өндөрт байна. Найзууд минь намайг тохуурхагчд юм. Миний нүд бурханд хандан уйлдаг. Хүн хөршийнхөө төлөө гуйдгийн адил хин нэгэн миний төлөө бурхнаас гуйдагч болоосой. Учир нь хэдхэн жил өнгөрөн одов үед би эргэж ирдэггүй замаар явна.